Навартагийн аймгийн уруул дээр инээмсэглэл ирхэв үү? Инээмсэглэл рүү. Ер нь дандаа найзтайгаа л тулалддаг шүү дээ. Яагаад гэвэл Грегийн аймд Фернан нэртэй үг аа за юм санал дурсан. Ингээж Бенедито тутаатахад дуутахад гэвч би итгэж үнэмшиж чадахгүй байна. Аа за. Тэгтэл удалгүй зөөмөн шалан дээгүр дөөгөр гэнэ. Надад хашаа руу харсан нэг тасалгаа өгч тахианы хүүтэн дэгдэх шалд ирс шалд ирсэх. Би Парист хэнийгч танихгүй. Аа за. M+ төлөвлөж байна. Дэлхийн сонгодог зохиолууд аудио төсөл. Монте Кристо гүн. 3-р дэвтэр. Зохиолч Александр Дюма. Орос хэлнээс орчуулсан Даш. Франц хэлтэн тулган засварлсан Пүрв Баатар. Зохиолыг уншсан Дархан Сүх. Тавдугаар бүлэг. 1. Яанинас бидэнд бичиж байна. Нортегийн өрөөнөөс Франц гарахтаа Валентина хүртэл өрөвдмөр сэтгэлэн догдолсон до Эли Бала болсон амтан гарчээ. Энэ хэцүүхэн явдлын үеэр учир нь олдохгүй хідэн үг аман дотроо бовтнаж байснаа. Дараа нь өрөөрөөгөө яран явсан Вильфор 2 цагийн дараа дараах цагтлыг хүлээн авлаа. Өнөөдөр энэ зүйл илэрснээс хойш эрхэм Нуарте де Вильфор өөрийн гэр бүл ба Франц Депенигийн гэр бүлийн хооронд ураг төрлийн холбоо тогтооно гэдэг боломжгүйг мэдж байгаа бизээ. Эрхэмдээ Вильфор өнөөдрийн зарлан тунхагласан зүйлсийг мэдсээр байгаад энэ тухай өрдөчлөн сануулаагүйг бодхоос Франц Депинед аимшигтай санагдж байна гэжээ. Хүнд цохилтонд дарагдсан Вангийн прокурорыг энэ үед харсан хүн түүнийг ийм юм болно гэж огтхонч бодоогүйг нь тааварлан мэдхээр байв. Үнэн хэрэг дээрээ Вильфор эцгийгээ ийм элен талангүй, чухамдаа ийм хайр найргүй байдалд хүргэнэ гэж огтхонч зүудлээгүй явжээ. Үнэн дээч хүүгийнхэн саналыг хайхардгүй эрхэм Нуарте энэ явдлын тухай түүнд хэлэх хэрэггүй гэж үзсэн байжээ. Тийм ч учраас Вильфор генерал де Кенел буюу Депине түшээгүн үнэн ч тулдаанаар алагдсан биш. Харин алуурчтын гарт ам өргөцсөн гэж бодож явжээ. Хүндтэй залуу хүнээс ирсэн энэ ширүүн загтал бие тоосон Вильфорт том цохилт болжээ. Түүнийг тасалгаандаа дөнгөж ортол хойноос нь эхнэр нь орж ирэв. Эрхэм Нортегийн өрөөндө дуудаж аваачсан Франц яваад өгсөнд бүгдээр гайхаж, адагтаа Вильфор гэрчин итгээдүүд ба нотариатчийн дунд байхад эвгүй болжээ. Эцэст нь шийдэмгийнхэн босоод чухам юу болсныг мэдээд ирэх хэмээн тасалгаанаас гарчээ. Нуарте Депене хоёрын хооронд болсон явдлын дараа Валентина Франц хоёрын гэр бүл болох явдал бүтэхгүй боллоо гэдгийг л эхнэртэй хэлэв. Хүлээж байсан хүмүүст үүнийг хэлж болохгүй болохоор адагтаа Вильфор зочдын өрөөнд буцаж ирээд эрхэм Нуартег дайрлаг дайрсан учир гарын үсэг зурх явдлыг хэд хоног хойшлуулгүй болохгүй болжээ гэж хэлэв. Энэ мэдээ шал худлаа хэдийч энэ байшинд тохиолдсон хоёр тохиолдол дээр нэмэлт болж цугларсан хүмүүс гайхан бие биеөөдөө хараад чимээгүй гарч одов. Тэр завсар тасаршгүй холбоотой болчихлоо гэж Валентинагийн бодож байсан Генжиг ганцхан цохилтоор тасалсан арчаагүй өвгнийг охин эйлдгээр үнсээд айх баярлах зэрэгдсэн бүсгүй өрөндөө очиж амрах зөвшөөрөл гуйв. Нуарте түүний явахыг зөвшөөрөн харав. Валентина тасалгаанаас гараад өдөө өгсөж өрөндөө орохын оронд гудмаар явж жижиг хаалгаар гарч цэцэрлэгт очив. Энэ ээлжлэн солигдох хэрэг явдлын дунд бүсгүй зүрх нэгэн битүүлэг төвшүүрээс болж шимширэн байлаа. Залуу бүсгүй Морелиг ламармурын болзот хүүхэн дээр гардаг Ревенсвуд шиг цонхиж цайгаад амжигтайгаар хүрээд ирэх байх гэж хүлээж байжээ. Бүсгүй яг цагийн олж очжээ.
Хүүр оршуулах газраас Францыг Вельфортой хамт яваад өгөхөр Максимилиан учрыг тааварлан мэдэж хойноос нь даган явжээ. Франц гэрте ороод дараа нь эргэн гарч хэдэн минутын дараа Альбер Шаторино хоёртой хамт ирэхийг морилох харжээ. Ингээд түүнд эргэлзэх юмгүй болжээ. Тэгээд Валентинаг бололцоо гармагц гүүж ирнэ гэж бодоод бэлэн зэлэн болж ногооны газар хурч иржээ. Тэр андуурсангүй. Хашааны завсраар хартал Валентина урдийн болгоомжилсан байдалгүй шууд хаалгойд гүн ирж яваа харагджээ. Валентинаг харангуутаа тайвширч дуугармагцэн баярлан дэвхцэв. Аврагдсан! Гэж Валентина дуу алдахад морил аз жаргалдаа итгэж чадалгүй. Аврагдсан гинэ? Хэн биднийг аврав? Гэж асуулаа. Өвгөн аав, морил минь түүнд үүрд хайртай байгаарэ? Өвгөнд үнэн сэтгэлээсээ хайртай байна гэж морил тангараг тавилаа. Тэр энхэн минутанд өвгөнийг найз нөхөр эцгээ гэж хайрн хүрч байснаар барахгүй. Аврагч бурхнаа химийн үзэж байсан учир ийм тангараг тавихад хэцүүгүй байв. Яаж ийм юм болов? Тэр юу хийв? Гэж морил асуув. Валентина бүхнийг тоочин ярихад бэлхэн байсан боловч энэ бүхний цаана зөвхөн өвгөн аавд нь холбогдоод зогсохгүй аймшигтай нууц хадгалагдан байсныг гэнэт санав. Би дараа бүгдийн яримц гэж охин хэлэхэд морил хэзэ гэж асуув. Эхнэр чинь олсон хойно? Чухам ийм үгэл морилыг явандаж зөвшөөрүүлж болох байв. Тийм болоод ч сонссон зүйлээрээ хангагдаж тэрч байтугай маргааш өрөөнө Валентинаг уулзна гэж болзоо хийвэл явах ихч зөвшөөрөв. Валентина амлав. Бүх зүйл бүсгүйд ашигтайгаар өөрчлөгдөж нэг цагийн өмнө Францын эхнэр болохгүй гэж итгэхэд хэцүү байсан бол одоо Максимилианы эхнэр болно гэж итгэхэд хялбархан болсон байв. Тэр завсар хадагта Вильфор Нуартай тэр очихоор өгсөв. Нуартай түүнийг байх байдгаараа баргар ширүүн царайлан ухтав. Валентиногийн хурим хийх явдал чухам энд бүтэхгүй болсон болохоор тэр тухай яриад ч яхав гэж хадагтай хэлв. Нуартай хэнэгчгүй байлаа. Харин би ямагт тэгж гэр бүл болохын эсрэг байсан бөгөөд миний саналаас зөрж энэ явдал болж байсан юм гэдгийг та мэдхгүй л дээ гэж хадагтай Вильфорыг хэлэхэд өвгөн бэр өдөө учрын тайлбарлан яргэсэн янзтай харав. Тэгэхээр таны нэгэнт цаашаагагүй энэ хэрэг хүчингү болсон болохоор миний нөхөрч тэр Валентинач тэр танаас гуйж чадахгүй нэг зүйлийг би танаас хүсэх гэж ирлээ. Нуартай түнрүү асуусан янзтай харав. Надад өөрт минь ямар ч ашиг гарахгүй юм болохоор ганц би хүсэх хэрэгтэй учир танаас гуйхаар ирлээ. Тэгэхээр танаас би ач охноо хайрлаач гэж гуйх гээгүй. Харин хөрөнгө хогшлоо түнд эргүүлэн өгөөч гэж гуйх гэсэн юм. Гэж хадагтай Вильфор үргэлжлэн ярав. Тэгэхэд Нуартагийн царайнд эргэлзэх шинж илрэв. Бодвол ингэж гуйх болсны шалтгааныг ирээд олсонгүй бололтой. Таны бодол миний хүсэлтэд тохирч байгаа гэж найдаж болох уу? Гэж хадагтай асуухад Нуартай тийм гэж дохов. Тэгвэл би таны эндээс ихэд баяр талархалтай явах болж байна? Гэж хадагтай Вильфор хэлээд өвгөнд мэхэн ясалж тасалгаанаас гарч явлаа. Маргааш нь Нуартай надрайдч дуудуулж авчирав. Анхныхан гэрээсэллийг устгаж, шинээр гэрээсэлж, хэрв Валентинаг түүнээс салахгүй л байвал бүх хөрөнгөө өвлүүлж өгөхөөр болгов. Зарим хүмүүс Семирамбелийн үе залгамжлагч бүсгүй өвгөн аавынхан хайр хэжгийг хүртсэн болохоор нэгэн өдөр л жилд бараг 300 мянган ливрийн орлоготой хүн болно гэж бодож гаргажээ. Энэ завсар Монте-Кристо гүн Морсер гүнийд очиж, цаадхан Данглерт бэлэн зэхэний байгаагаа үзүүлэх гэж ёслолынхон дэслэгч генералын ховцыг өмсөж гоёод бүх одон тэмдгүүдээ зүүж, хамгийн сайхан сүүг тэргээ өгөхийг тушаав. Тэгээд Шосе Дантин гудамжинд очиж, Данглерт ирснээ мэдэгдэхийг тушаав. Яг энэ үед Данглер сарынхан тайланг гаргаж байв. Сүүлийн үед Данглерыг сайхан зантай байгаа үед нь уулзъя гэвэл өөр үед л ирэх хэрэгтэй байжээ. Данглер хуучин найзаа хараад эхэмсэг дүр үзүүлэн сандал дээрээ гидив. Угийн ширүүн дөрвөн зантай Морсер энэ удаа эхэл хөвжөлтэй байхыг хичээж байв. Өөрийнх нь сандлыг баяртай хүлээн авна гэж бараг итгсэн байсан учир ямар ч ясархалгүйгээр шууд ярих юмдаа оров. Би төшөөгвэн тань дээр манай хуучин төлөвлөгөөнийхэн тухай ярилцах гэж химэн Морсер ярьж эхлэв.
Морсер түшэгүний баргар царайтай байгаа нь өөрийн хариу өгөөгүйгээс болсон хэрэг гэж бодож байсан учраас энэ үгийг дуулаад данглерийн царай гэрэлтэн гэгээ орно гэж харж байв. Гэтэл энэ царай улам хэнэггүй хүйтэн боллоо. Ийм учраас морсер үгээ хэлж гүйцэлгүй дутуу оргисон нь энэ байжээ. Гунта ямар төлөвлөгөө ярьж байна гэж банкны эзэн чухам юу ярьж байгааг нь ойлгохгүй байдлаар асуув. Эрхэм түшээгүн та их ёсрохгүй хүн юм. Би ёс журмыг бүх гормоор нь гүйцэтгэх хэрэгтэй байх гэж бодоагүй юм. За яхав, уучлахыг хүсье. Би ганц хүүтэй. Тэгэд түүнийг анх гэрлүүлэх гэж байгаа болохоор ийм ажилд баахан шиндээд байна шүү. Уучлаарай, би буруугаа хүлээе гэж морсер хэлв. Тэгэд морсер зөрүүд инээмсэглэн босоод данглерт бүхийн ёсолж хэлсэн нь. Би өөрийн хүү Бэйс Альберте Морсерто эхнэр болгохоор Мадмазуэл Эжини Данглерыг гүйж явна гэлээ. Гэтэл Морсерийн найзсанчлан энэ үгэнд нь баярлахын оронд Данглер хөмсгөө зангидаад гүнг дахин сууч гэж өрлөггүй. Гүн танд хариу хэлэхин өмнө би бодох хэрэгтэй байна гэлээ. Бодохый? Танд бодох цаг байгаагүй гэж юу? Та бид хоёр энэ гэрлэлтийн тухай анх ярьснаас хойш 8 жил өнгөрсөн билээ гэж морсер гайхан өгүүлв. Өдөр бүр шин шин хэрэг явдал үүсэн гарч гаргасан шийдвэрээ өөрчлөхөд ч хүрэх юм гэж данглер хариу хэлэхэд. Энэ юу гэсэн үү? Түшээгүн таны хэлж байгааг ойлгохгүй байна гэж морсер хэлв. Бас нэг шин нөхцөл байдал бий болоод 2-7 хоног болж байна гэж хэлэх гэсэн юм. Хэмэн данглерыг хэлтэл морсер. Уучлаарай, бидэнд ийм жүжиг тоглох ямар хэрэг байна уу гэж хэлв. Ямар жүжиг? Илэн далангүй ярилцъя. Зөвшөөрнө. Та Монте-Кристо гүнтэй уулзв. Бид хоёр найз нөхөд болохоор байн байн уулздаг юм гэж данглер ихэмсэг байдлаар хэлв. Та түнтэй саяхан нэг уулзахдаа энэ гэрлэлтийн тухай намайг их мартамтай шийдвэргүй хүн юм гэж хэлсэн байх шиг байна лээ. Яг үнэн. Гэвч миний талаас ямар ч мартсан ч юм уу шантарсан явдал гараагүй. Харин таныг амласнаа биелүүлээч хэмэн ирлээ шүү дээ. Данглер юу ч хариулсангүй. Та шийдвэрээ өөрчилчихөж амжсан байж болно. Эсвэл намайг доромжилж бахан хангах гэж намайг ийм алхам хийхэд хүргэв үү? Гэж морсер нэмж хэлв. Яриаг цааш нь ийм байдлаар үргэлжлүүлбэл өөрөө эвгүй байдалд орохыг ойлгосон данглер. Гүнд нь та миний даруй занг гайхах бүрэн эрхтэй билээ. Би таныг сайн ойлгож байна. Би өөрөө ч үүндээ маш их зовж байгаа боловч нэгэн чухал явдал түүн рүү шахаад байна гэлээ. Таны энэ бол шалтаг зааж байгаа хэрэг. Надаас өөр хүн байсан бол түүгээр ч хангагдаж болох байсан биз? Гэвч морсер гүн бол хэн хамаагүй хүн биш шүү. Тэр ямар нэгэн хүн дээр ирж хэлсэн үгнийхэн тухай сануулхад цаад хүн нь хэлсэн үгэндээ хүрхийг хүсэхгүй байвал үгүүдэл тайлбарлаж өгөхийг шаардах эрхтэй гэж гүн хэлв. Данглер аймхай хүн байсан боловч түүнийгэ харуулхыг хүссэнгүй. Морсерийн хэлсэн үг шарын гозоолгожээ. Тайлбарлах юм надад байлгүй яахав. Та юу гэж хэлэх гээд байна? Надад тайлбарлах юм байлаач гэсэн гаргаад хэлчихэд амаргүй байна. Таны энэ дутуу зэмдэг үгэнд сэтгэл хангагдахгүй байна. Ямар ч байсан худ ураг болцохосоо няцаж байх шивдэ гэж морсер хэлэхэд данглер хариуд нь. Үгүй ээ, эрхэм минь. Би зөвхөн өөрийн шийдвэрийг хойшлуулж байгаа юм гэж хэлв. Би таныг хизээ хайр хишгээ хүртээх юм бол гэдэл тааллыг тань хүлээж сууна гэж арай бодоагүй үсттэй. Гүн та хүлээх дурггүй байгаа бол бидний төлөвлөгөө биелэгдсэнгүү гэж тооц хэлдэ. Гүн төргөн зангаа барих гэж хөмхийг өвдтөл зов. Одоогийн энэ байдалд ганцаараа инээдэмтэй байдалд орчихсноо ойлгож байлаа. Тэгээд өдрүү явах гэснээ болж буцаж ирэв. Нүүр нь барзааж ирснээ доромжлогдсон байдал нь үл мэдэг сэтгэл төгссөн янзаар солигдов. Эрхэм данглер, та бид хоёр танилцаад ганц жил болж байгаа биш. Би биенээ баг зэрэг бодох ёстой. Би танаас учрыг тайлбарлаж өгөхийг хүсье. Үгүй ядахтаа ямар муу ёрын юм миний хүүд хандах таны харьцааг өөрчлөхөд хүргэснийг мэдэх ёстой байна гэж гүн хэлэхэд морсерийг баг зэрэг зөөлрсөн байхыг харсан данглер залхаа байдалтай эргэн орж,
Энэ бол бейсэс шалтгаалсан хэрэг огт биш гэдгийг л би танд хэлж чадах байна гэж хариулв. Тэгэхэд хэн хамаатай юм? Гэж царайн ховхай цайсан морсоор хахирсан дуугаар асуухт нь сэтгэл зовсон байдлын ажсан данглар морсороод өрдийнхаасаа илүү ихтэй харцаар харж харин илүү тодорхой ярьж хаагууд минь баярлаж яв гэж хэлв. Морсорын хорн хөдөлснөөс бин чичрэв. Тэгээд хүч гарган би тайлбарлаж өгөхийг танаас шаардах эрхтэй. Танд хадагтай морсорын эсрэг ямар нэг юм байна уу? Эсвэл та намайг хөрөлцөхөөс баян биш гэж үзэж байна уу? Эсвэл миний үзэл танихтай адилгүй байна гэж үү? Гэж асуув. Нэгдхэн ч, хоёрдхан ч, гуравдхан ч биш. Хэр би ингэсэн бол уужлагдахгүй байх ёстой. Анх зөвшөөрөхдөө л энэ бүхнийг мэдэж байсан. Одоо бүү шалгаагаа дуугараа. Таныг ингэж төгшүүлсэндээ би харамсаж байна. Үүнийг орхи. Зүгээр л холбоогоо таслан ч гэхгүй, таслахгүй ч гэхгүй дундыг баримталсан шийдвэр гаргая. Яарах юу байх вэ? Миний охин 17-т, танай хүү 21-т, жаахан хүлээе. Яах вэ? Цаг хугацаа өнгөрч илвэг. Өнөөдөр бидэнд тодорхойгүй байгаа зүйл маргааш тэндүү тодорхой ажиллаж болох юм. Хамгийн аюултай гүтгэлэг нэгэн өдрийн дотор буруу шаагддаг ёс ч байдаг гэж данглар өгүүлв. Гүтгэлэг гэж морсоор царай нь ухтлээ зэвхэрэн асуугаад тэгвэл намайг гүтгэе юу гэлээ. Дахин хэлээ. Гүн та тайлбар бэтхий шаардаад байгаарай. Тэгвэл эрхэм минь ийхүү татгалзахыг чинь өгдөөгүй хүлээж өнгөрүүлэх хэрэг үү? Надад илүү их зовлонтой байна. Би тантай ураг төрлийн холбоотой байх гэж ийхэ итгэж гордж байсан учраас надад илүү хүнд байна. Ер нь тэгээд гэрлэлт бүтэхгүй болоход нөхөр болох хүнээс эхнэр болох хүнд нь илүү хар сүдэр үлдээдэг юм шүү дээ. Зя тийм байж. Энэ яриагаа болий. Гэж морсоор хэлээд бэлгээ ууртай хумхиж бариад таслаганаас гарав. Морсоор өөрөөсөө болоод данглар хэлсэн үгээ буцуу гэж нэг чудаа асууж зүрхэлсэнгүү гэж банкны эзэн дотроо бодож хоцорлоо. Оройн данглар хэдэн найз нөхөдтэйг удаанаар зөвлөлдөн ярилцав. Хадагтай нартай хамт зочдын өрөөнд байсан Кавалканти тэднийхээс хамгийн сүүлд явлаа. Маргааш өглөө данглар дөнгөж сэрмэгцээ сонин эргүү гэж нэхэв. Сонингуудыг авчирч өгмөгц бусдын орхоод үнэн мөний дуу хоолой гэдэг сонин шүүрэн авлаа. Энэ сонины эрхлэгч нь Бошаан байв. Данглар сонины болтыг задлаад яран дэлгэж тэргүүн өгүүллийн хайхралгүй өнгөрч сонсгол мэдээнүүдэд хүрээд Яанинаас бидэнд бичиж байна гэдэг үгээр эхэлсэн мэдээг уншиж хорсолтойгоор инээмсэглэв. Тэгээд уншиж дуусаад «Зя, маш сайн хэрэг». Ямар ч хэлгэсэн морсер гүнд тайлбар тавиад байх явдлаас намайг зайлуулж өгөх хурандаа Фернаны тухай жаахан өгүүлэл байна гэлээ. Энэ үе буюу тухайлбал өглөөний 9 цагт Альберт Морсер тасгар ховт сүмсэж бүх товчийн товчилжгоод царайнд сонхийж сэтгэлэн төгссөн амтан Елисейн тал дахь байшин дээрв. Гүн хагас цагийн өмнө яваад өгсөн гэж хаалгач хэлэхэд Батистеныг дагуулад явсан уу? Гэж морсер асуув. Үгүй эрхэн байсаа. Тэгвэл Батистеныг дуудаж би түнтэй ярих юм байна. Хаалгач дамлыг олж ирэхээр яваад минутын дараа түнтэй хамт хурч ирлээ. Найз минь, миний ингэж шалгааж байгааг уучлаарай. Гүн гэртээ үнэхээр байхгүй эсэхийг танаас өөрөөс чинь асуух гэсэн юм. Гэж асуухад Батистен байхгүй эрхэн минь гэлээ. Намаг гэртээ орно гэхэд ч байхгүй юу? Гүн тантай уулзахдаа баяртай байдгийг би мэдэх учир таныг яах гэж бусад хүмүүстэй адил үзэхвүлээ. Чиний хэлдэг зөв. Би түнтэй маш чухал хэрэгээр уулзах гэсэн юм. Мэд ирэх болов? Удахгүй ирнэ байх гэж бодож байна. Тэр 10 цагт өглөөнийхөн хоолыг идэнэ гэж загсан. За, маш сайн. Би Элисен талаар явж уугаад 10 цагт хүрээд ирэй. Хэрв гүн надаас төрүүлээд ирчихвэл намайг хүлээж авахыг гуугаарай. Гүйтгэе эрхэм минь. Альбер гүнгийн үүдэнд хөлсөлж ирсэн хөнгөн сүүх тэргээ орхоод өөрөө явган явлаа. Бэлвсэн хөвхнүүдийн гудамжийг өнгөрч явтал Госсен буудлагын газрын үүдэнд гүнгийн сүүх тэрэг зогсож байгаа харагдав. Альбер дөхөж очоод хөтчин танив. Гүн буудлагын газар байна уу? Гэж морсоор асуухад хөтж
Тэмээ эрхэм минь гэж хариулав. Үнэн дээр Чалбар буудлагын газар дөхөж яваад буундуу дуугарч байхыг сонсов. Тийшээ яваад ортол үйлчлэгч тань дайрлав. Уучлаарай эрхэм байс, та жаахан хүлээж байхгүй юу? Гэж хэлэхэд яг тэр билээ Филипп гэж Альбер асуув. Альбер энэ буудлагын газар тогтмол ирдэг хүмүүсийн нэг байсан учраас ингэж саад тохиолдсон явдалд гайхжээ. Яагад гэвэл одоо сургууль хийж байгаа хүн буудлагын газрыг бүхлээр нь хөлслөн авдаг бөгөөд хүний дэргэд хизээч бооддгүй юм. Филипп таны дэргэд ч үү? Эрхэм та намайг энд зогсож байгааг харж байгаа биз дээ? Бүг нь хэн сэнгэлж өгдөг юм? Зарцсан. Нэг нөби хүн байна уу? Хара эрстэн. Тийм байх ёстой. Та энэ эрхэм хүнийг таньдаг юм уу? Би хонос нэрсэн юм. Миний найз уугаа юм. Тэгвэл өөр хэрэг. Би түнд хэлий. Тэгээд үгэнд дурлсан Филипп буудлагын газар руу оров. Секундын дараа Монте-Кристо босгон дээр гарч ирлээ. Эрхэм гүн та ингэж хурж ирсэн явдлыг минь уучлаарай. Харин танаа зарцч нь буруутаа биш шүү гэдгийг юуны юм хэлчихий. Би өөрөө ингэж шаргуу хөөцөлдсөн юм. Би танад оцсон л доо. Таныг зугаалахаар явсан 10 цагт өглөөнийхөө хоолыг загсан гэж хэлсэн. Би бас 10 цаг хүртэл зугаалахаар шийдээд явж байтал санаандгүй таны сүүх тэргийг харчихлаа. Энэ бүгдээс чинь таныг надтай хамт өглөөний хоол идэхээр иржээ гэж дүгнэж байна. Баярлаа. Надад одоо өглөөний хоолтой мантай байна. Бид сүүлд арай эвгүй улстай хамтч гихнээ өглөөний хоол идэж болох байх. Юу гинэ? Би ойлгохгүй байна. Эрхэм гүн минь, би өнөөдөр нэг хүнтэй халд тулдах болоод байна. Та юу? Яах гэж? Тулдах гэж тэр байхгүй юу? Би тулалдааныг мэдэж байна. Харин юуны төлөө тэрв? Олон шалтгаанаар тулдаж болдог шүү дээ. Миний нэр төрийг хүндсэн хэрэгээр. Тэгвэл чинь ноцтой хэрэг байх нэ. Би танаас юм гуйхаар хурч ирэхүүцээр ноцтой хэрэг. Юу гуйх гэв? Таныг миний гэрч болж өгөхгүй юу гэх гэсэн юм. Энэ ч тоглоом биш дээ. Энэ тухай энд ярих болий. Али, надад ус өгөөч. Гүн ханцуугаа шамлаад буудлагын өрөөнд орогчд гараа угаадаг жижиг өрөөнд оров. Бейс ороч, танд харахад сони юм байна, гэж Филипп шивгэнэв. Морсер орлоо. Байны самбар дээр байны оронд тоглодог хөзрүүд наасан байв. Тэнд тамганаас эхлээд дандаа тоо хөзрүүд байв. Та хөзөр тоглож байгаа мó? Гэж Альбер асуухад гүн. Нүгвэ, зүгээр тоо хөзөр хийж байсан юм, гэлээ. Тоо хөзөр юм? Тийм ээ. Энэ тамга туг хоёроор миний сум дадар 5, 7, 8, 9, 10-ыг хийсэн юм. Альбер ойрхон очив. Нэрэж сумнууд адил хэмжээ зайтайгаар хөзрийн цаасан дээр дутуу тэмдэгтүүдийн байх газар нь тавьж цооцогсон байв. Альбер бас байны дэргэд очоод гүнгийн гарбууны сум тусах газар болгоомжгүй нисэж явж гүнгийн суманд өртсөн 3 хараа цай шувуу оллоо. Чөтгөр ав! Гэж дуалдлаа. Монте-Кристо Алигийн өгсөн алчуурт гараа арчих зуур. Одоо яая гэхэв дээ. Завтай цагаа ямар нэг ямаар өнгөрүүлэх хэрэгтэй шүү дээ. За явъя, би таныг хүлээж байна, гэлээ. Тэр хоёр Монте-Кристо гүнгийн сүүхэнд сууж хэд минутын дараа 30-р байшингийн үүдэнд хүрч ирэв. Монте-Кристо Марсерийг өрөөндөө оруулаад суух сандал зааж өгөв. Тэр хоёр хоёулаа суулаа. За одоо тайван ярилцъя, гэж гүн хэлв. Би юр тайван байгааг та харж байгаа биз? Та хэнтэй тулалдах гээд байна? Бошонтой. Найзтайгаа юу? Ер нь дандаа найзтайгаа л тулалддаг шүү дээ. Үүнд шалтгаан хэрэгтэй. Шалтгаан байна. Тэр хүн яагав? Өчигдөр өрөө түүний сонинд та үнийг уншил да, гэж хэлээд Альбер Монте-Кристод сониноо өгсөнд гүн ингэж уншив. Яны нас бидэнд бичиж байна. Хотыг хамгаалж байсан цайзыг Али Теблени бүрэн итгэмжилж байсан Фернан гэдэг нэртэй Франц офицер төргүүдэд тавьж өгсөн гэдэг өрд өмнө хэний ч мэдээгүй юучил гэсэн хэндэч зардуулдаагүй мэдээ баримт бидний сонорт хүрэлцэн ирэв. Тэгэд яагав? Танд гомдод байх юм юу байгаа юм? Гэж Монте-Кристо асуув. Юу байгаа юм гэж? Яныны цайзыг Фернан гэдэг хүн тавьж өгсөн байгаа нь танд ямар хамаатай юм? Миний эцэг Марсер гүн Фернан гэдэг нэртэй юм.
Тана эцэг Али Пашин албанд байсан юм уу? Өөрөөр хэлбэл тэр Грегийн тусгаар тогтнолын төлөө тулдаж явсан хүн. Гүтгсний учир нь энэ байна. Эрхэн байс, сонсож бай. Ёмиг саруул ухаанаар тунгаан үзье. Болно, болно. Одоо Фернан гэдэг офицер Морсер гүн хоёр нэг хүн гэдгийг Францад хэм мэдэж байгаа юм? Мөн би андуурааггүй бол 1822 эсвэл 1823 онд эзлэгдсэн Яныг хэн сонирхох юм? Энэ ч л бузар хэрэг. Өчнөн жил дуугүй байснаа өндөр тушаалтай хүний нэрийг гутааж үүмэн шугаан дэгдээх гэж алирт өнгөрсөн баларсан ямиг сэргэж байна. Би эцгийнхэн нэрийг залгамжлан авах хүн. Тэгэхэр өчүүхэн сэжиглэхийн сүгдэртэж тэр хүн өртгийг хүсэхгүй байна. Би энэ мэдээ нийтлэгдсэн сонины газар руу нэг гэрчээ явуулж, бошааныг энхүү мэдээг хүчингүү болгож залруулж аль гэж шаардна гэлээ. Бошаан юу ч залруулж өгөхгүй дээ. Тэгвэл бид хоёр үзэлцэн дээ. Та хоёр үзэлцэж чадахгүй. Яагаад гэвэл Грегийн аримд Фернан нэртэй офицер хагас цүү шахан байж болохгүй гэхэн арга байхгүй. Хамаагүй, бид хоёр үзэлцэн. Би энийг зүгээр өнгөрүүлэхгүй. Миний эцэг бол сайхан сэтгэлтэй дайчин нэр. Алдар нэртэй хүн байгаа юм. Хэрв Морсер гүн хэдийгээр Фернан гэж нэртэй боловч энэ Фернан нь түүнтэй ямарч хамаарах зүйлгүй гэж үзэх үндэс бидэнд байгаа юм гэж бичвэл яах вэ? Би ийм ямар хангагдахгүй. Надад ёстой бүрэн залруулах хэрэгтэй. Та тэгэд гэрчээ түн рүү явуулах уу? Тэгнэ. Дэмэл юм да. Өөрөөр хэлбэл миний гуйсан зүйлийг та татгалзаж байгаа юм шив дээ. Та эрүүл тулааны тухай миний үзлийг мэдэн шүү дээ. Би Ромд байхдаа танд хэлж байсныг санаж байна уу? Гэсэн ч би өнөөдөрхөн таныг тэр үзэлтэйгээ том баг авцалдах дасгал хийж суусныг харсан шүү дээ. Өгөөсгөх юм гэж хизээч байдгүй. Хэрв галзуу хүмүүсийн дунд байвал бас л галзуу хүн шиг байж сурах хэрэгтэй. Ер нь таны энэ бошоонтой маргалдах гэж байгаа шиг тийм шалтгаан гаргасан нэг галзуу юм гарч ирээд надад гэрчээ эрүүлэх юм уу? Намайг олонний өмнө дормжилвал тэр амтныг аргагүй л алах хэрэгтэй болно шүү дээ. Тэгвэл та өөрөө тулалдаж болно гэж үзэж байх шив? Үзэхээр барах уу та? Тэгэд намайг үзэлцэхэд ягаад дургуцаад байгаа юм? Би таныг ерөөсөө тулалдах хэрэггүй гэж хэлээгүй. Бэ зөвхөн л халд тулалдах гэдэг бол тун ноцтой хэрэг, нэхур бодох хэрэгтэй аль гэж хэлж байна. Аа, бошоон эцгийг минь дормжлохтой бодоо болов? Бодоогүй байгаад түүнийг хүлээвэл та түнд уурлах хэрэггүй юм биш үү? Ирхэм гүн та их нинжин сэтгэлтэй хүн юм. Харин та дэндүү ширэн хүн юм. Бодоод үзье л дээ. Та дуулж байна уу? Бодоод үзье. Харин та миний хэлэх юмд бүү уурлаарай. Би таны хэлхийг дуулъя. Тэр дурдсан баримт үнэн байж гэж бодоод үзье. Эцгийнх нь нэр төрийг хөндөж байхад хүн зүгээр бодоод сууж болохгүй. Манай үед чинь олон юм болдог үе шүү. Бидний үе үгээрээ л муу байгаа юм. Та түүнийг засах гэж бодож байна уу? Тийм ээ, надад хамаатайг нь засна. Би таныг ийм өчүүхэн юмд хэтэрхий хатуу хүн гэж мэдсэнгүй. Би ийм л төрсэн хүн дээ. Тэгвэл та сайн санааны зөвлөгөөг хизээж дуулдгүй хүн үү? Үгүй, хэрв найз хүн минь хэлбэл дуулдаг. Та намайг найз нөхрөө гэж үздэг үү? Тийм ээ. Тэгвэл бошоонд гэрч хүнээ явуулахаас өмнө сайн лавлаж үз. Хэнэс? Гайдегаас асуусан ч яах вэ? Энэ хэрэгт эмгтэй хүн оролцуулах гэж үү? Тэр надад юу хэлж чадах юм? Танай эцгийг түүний эцгийн ялагдал үхэлд буруугүй гэж батлах ч юм уу? Эсвэл хэрэгтэй тайлбар өгөх, эсвэл танай эцэг залгуугаар тэр явдалд оролцсон ч юм бэлүү? Тийм байх ёсгүй гэж би танд түрүүн хэлсэн бэлээ. Тэгвэл та энэ аргыг хэрэглэхээс татгалзаж байгаа юм уу? Татгалзаж байна. Шийдвэртэй татгалзаж байна уу? Шийдвэртэй татгалзаж байна. Тийм бол танд өгөх миний сүүлчийн зөвлөгөөг сонс. За сайн. Харин сүүлчийнхэн шүү. Эсвэл та сонсхийг хүсэхгүй байна уу? Харин ч бүр хүсэж байна. Бошоонд гэрчийн хүнээ бүү явуул. Яагаад тэрв? Өөрөө түн дээр оч. Эн чин ёс журмаас гажууд болж өн шүү дээ. Таны хэрэг бусдынх шиг зөвл биш. Та яагаад намайг түн дээр биеэр оч гэж байна? Яагаад гэвэл бүх зүйл та хоёрын дунд үлдэж хоцорно. Би таны хэлж байгааг ойлгохгүй байна. Энэ маш тодорхой зүйл. Хэрв бошоон хэлсэн үгээ буцааж явахаар болвол та түнд үүнийг сайн дураараа хийх боломж олгож үр дүнд нь залруулаг гаргуулж явна.
Хэрв та татгалзвал та өөрийн нууцыг гадны хоёр хүнд хэлж мэдэг гэж хизээд амжин шүү дээ. Гадны хүн биш, найз нөхөд. Өнөөдрийн найз нөхөд маргаашийн дайснууд байдаг юм. Болдоо. Бошон яах вэ? Гүнээр тэгэд? Тэгэхээр болгоомжтой байж үзээрэй. Та намайг өөрөө бошон дээр очих ёстой гэж үзэж байх шив дээ. Тийм ээ. Ганцаараа юу? Ганцаараа. Хэрв хүн нэрээ хичээвэл түүнийг гадны дайралтаас хааж өгөх хэрэгтэй байдаг юм. Таны зөвч юм уу? Би их баяртай байна. Би ганцаараа очно. Яв яв. Гэхдээ ер нь огт очихгүй байсан нь дээр дээ. Энд ч амжихгүй хэрэгээ. Өөрөө л мэд. Гэхдээ л таны хийх гэж байсан юмнаас дээр л юмсан. Хичнээн болгоомжтой байгаад яаж жаргалаад байхад аргагүй тулдах хэрэг болбол та миний гэрч болох уу? Эрхэн байс. Миний танд туслахад бэлхэн байдгийг итгэх учрал танд тохиолдсон. Харин та одоо бололцоогүй юм хүсэж байна. Гэж гүн ноцтой наргагүй хэлв. Яагаад? Хожим мэдэж магадгүй. Тэр болтол яах вэ? Тэр хүртэл үүнийг задруулахгүй байгаач тань асгуй. За яах вэ? Франц Шаторино хоёрыг гуй. Маш сайн. Франц Шаторино хоёрыг гуй. Хэр би тулдах болбол сэлэм буудлагын хичээл зааж өгөх үү? Үгүй ээ, энэ бас бололцоогүй хэрэг. Та ямар хачин хүн бэ? Та ер нь юунд ч оролцохгүй гэж байна та. Юунд ч оролцохгүй. Тэгвэл энэ тухай ярих болъё. Баяртай хүнтэй. Баяртай байстэн. Альбер малгаагаа аваад гарч одлоо. Үүдэнд хөнгөн тэрэг хүлээж байв. Альбер өөр хилэнгээ барьж тогтоохыг хичээн бошон дээр очихоор явлаа.